Улс төрөөр чи оролдохгүй ч гэсэн улс төр чамаар оролдоно мэд. Цас намайгаа тоолоо юу. Үгүй удахгүй 3 4 хоногийн дараа улс төр хаалгыг чинь нүдээд эхэлнэ штэ. Уула чонтой таарчээ. Чонохаа танд шүтэн байна уу? Байна. Аа. Та шүтэнцтэй явж байгаа юм чинь тамхи татдаг байх нээ. Татан татна шүү дээ. Та тамхи татдаг юм чинь архи уудаг л байж таарлаа. Уулгүй яа тийм. Ууж л таараа шүү дээ. Архи уудаг юм чинь хөөхөн тал ногсгүй л эзтэй. Тэр яа тийм. Хүүхнүүдийг бол гусан шүү дээ. Тэгвэл таны хэрэгтэй босдог л байж таарна дээ, тийм үү? Үгүй босолгүй яа тийм. Босдог л байж таараа шүү дээ. Ох. Туулаа чи яасан сайн мэдэж байна? Мэдэлгүй яхад энэ чинь логик байхгүй. За ингээд чон цаашаа явж байтал авгайтай тааралдаж байна. Авгай шүтэнч байна уу? Байхгүй. Тэгвэл чинийх чинь босдоггүй байна л даа. Нэгэн халамцуу бүсгүй бааранд эмэгтэй хүн гэдгийг мэн мэдрүүлээд өгөх эр хүн байна уу энд? Харин тэгтэл нэг эр цамцаа тайлж идээд. Маа энийг угаагаад эндүүдээч.